Зүүн байдлын тухай хуулийг улам их сайн чамбаа сайн хийх шаардлагатай. Ингээд даваад үзэхдээ хил дээр ажилладаг, эдэнтэй харьцдаг ийм байгууллагуудын ажил төрлийн уялдаа бол тэр болгон тодорхой сайн гараагүй байна гэж ингэж үзэж байгаа. Аял жуулчлалыг хөгжүүлэх бол Монгол улсын хөгжлийн маш том гарцын нэг. Саяхан нэг мэдээллийн хэрэгсэл дээр гарцсан байсан. Коронавирусаас болоод Монголын аял жуулчлалын байгууллага 500 сая долларын орлого алдлаа гэдэг. Энэ бол одоо үнэхээр бас л одоо манайх шиг эдийн засгийн олсод бол их л том тохирол болж байгаа юм л да. Тийм учраас бол энэ хуулийг их чамбаа сайн гаргах юм шаардлага бол байна гэж ингэж үзэж байгаа юм л да. Зүгээр яг хилцэж байгаа асуудалтай холбоогүй ч гэсэн манай гишүүд бол хөндөж тавиад байгаа энэ тамхитай холбоотой асуудал. Одоо монголчууд нэг үе одоо Европын зах зээлд утаа тамхи зүйдэг байсан бол сүүлийн үед хар тамхи зүйдэг байсан. Яг Монгол улсын гайлийн ерөнхий газрын дараагаар ажиллаж байсан. 10 грамм тамхи гэдэг бол асар их том одоо скандал үүсдэг. Гэтэл сүүлийн үед бол энэ чинь 60-70 гэлийнхээр нь одоо авч явж баригддаг. Ийм одоо зүйлүүд бий болж байна шүү дээ. Тийм учраас энэ гадаа тамцгаа хийхдээ маш сайн одоо оновчтой зөв энэ дот тэнд очиж одоо энэ хууль зөрчсөн ажиллагаа хийдгүү. Ийм л байх л ийм шаардлагатай л да. Европын улмааны харж агсаа тэгэл гэж байгаа энэтэй холбоотой асуудлын тамхитай холбоотой асуудлууд бол нэлээд их байр суурийг эзэлж байгаа юм байнамаа. Монгол улсын засгийн газрын мөрөн хөтөлбөр жуулчин хүлээж авах хүчин шатлалыг нэмэгдүүлж, Монгол улс орчих гадаадын жуулчин тоог нэмэгдүүлж, визийн дэглэмийг одоо хөнгөчлөнө гэж байна. Визийн дэглэмийг хөнгөчлөх хэрэгтэй. Хүмүүсээ одоо өөрөө мэдээллийн баазтай болж, тэн дээрээ одоо ажилладаг. Визийн одоо үйлчлэгийг цахим хэлбэрт хэлж байгаа тоолоод бол нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагын хуулинд бол зайлшгүй гарч ирж байгаа. Энэ шаардлагын үүднээс бол одоо юм хийгдэж байна гэж. Дэлхийн эдийн засгийн формаас гаргасан аюул жуулчлалын өсөх чадварын судалгаанд 140 гаруй орноос одоо үнэхээр манайх их хойгоор 128-д орж байна. Одоо агаарын дэвэртэй холбоотой нэг заалт нь бол 100 дотор орж байна. Ус нь бол дандаа 100-аас хааш. Тэгэхээр энэ одоо хуулийн хүрээнд энэ одоо хойгоор явж байгаа үйлчлүүдэд урагшлуулах асуудал бол үнэхээр их чухал. За цахимаар виз мэдүүлж цахимаар виз одоо өгөхд бол одоо энэ дээр эрсдлүүд олон байна. Юу нь бол одоо орчин үед бол эрсдлийг тооцдаг, эрсдлийн менежмент, риск менежмент гэж одоо хэлдэг. Энэ одоо байгууллагуудаар байж байгаа мэдээллийг нэгтгэж энэ эрсдлийг сайн тооцож байгаа. Ийм шаардлага бол үнэхээр одоо чухал шаардлагатай байна. За энэ чиглэлээр одоо бүс нутгийн одоо байгууллагуудаа хамтарч ажиллах. Тийм ээ. Интерполын одоо шугамаар ажиллах. Бүс нутгийн одоо энэ гайлийн байгууллагуудаа ажиллах. Мэдээллийн санх харилцан солилцох гайлийн байгууллагын хувьд бол маш их олон байгууллагаас мэдээлэл авах боломжууд нь олон байж байна. Манай мэрэгжлийн хяналтын байгууллага, хилийн байгууллага ч гэсэн энэ дээр бас одоо ийм ихсэн орчин бол байна. За энэ манайх виз ангилыг одоо хуулиар тогтоож өгсөн боловч цаг үеийн шаардлага олон улсын нөхцөл байдал визийн шинэ ангил нэмэх өөрчлөлт хийх зохицуулт хийх боломжгүй гэж үздэг. Виза ангилыг хуулиар хатуу тогтоосноос болоод виз олох журмыг журамд болоод тодорхой өөрчлөлтүүд хийх бас маневр хэрэглэх энэ талын юмнууд нь бол ясаа ингэ байдаг юм аа. Виз мэдүүлэх одоо энэ ажлыг зарим улс орнуудад аж ахуйн нэгжүүд, хувийн гэрчлэлийн аж ахуйн нэгжүүд энийг гэрээний үндсэндээр хийдэг. Тодорхой мэдээллүүдийг цуглуулдаг. За энэ ажлыг бол одоо бас бид одоо нэвтрүүлэх бол болохгүй юм гэж ингэж үзэж байгаа юм. За визийн тэр одоо нөгөө Монгол визийг олон мэдүүлдэг улсууд визийн төв байгуулах асуудлыг одоо хийх. Сая тэр мөнгө хөргөл сайд бас ярьсан. 30 хоногоос дээш хоногоор одоо ирсэн бол 7 хоногт одоо багтаагаад одоо тэр бас одоо бүртгүүлнэ гэдэг юм байна. Тэгэхээр энийг бол юу гэхээр бусад орнуудад бол шууд хил дээр нь энэ асуудлыг шийдэж явчихдаг. Ийм одоо боломжууд бол байгаа. Тийм учраас энэ визийн асуудлыг хөнгөн шуурхай болгох, чиргэлгүй болгох, хүний олон дахин явуулдаггүй болох энэ асуудалд нь одоо хийх шаардлага бол байна л да. За визийн одоо уян хатгийг болгохтой холбогдлын зорчигчийн үлдсэн мэдээллийг хүлээж авдаг, анализ хийдэг төрийн болон олон улсын мэдээллийн байгууллагуудаас тодорхой одоо ийм асуудлуудаар тодорхой мэдээллүүдийг авдаг ийм шаардлага бол одоо ийм боломжууд бол. Ямар ч хэвэл энэ хуулийг сайжруулад гаргах